оролцоотой хөгжлийн төлөө. Налайх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга түүний баг бүрэлдэн бодлого төлөвлөлтөө хийж ажиллаа эхлүүлснээс хойш 1 жилийн хугацаа өнгөрч байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдааныг 5 удаа зохион байгуулж, хурлын дарга тэргүүлэгчдийг сонгох, дүүргийн засаг даргыг томилуулахаар нэр дэвшүүлэх, хуралдааны дэгийг шинжлэх, ажлын хороодын бүтцийг шинжлэх, дүүргийн хөгжлийн зөвлөлийн ажиллах журам 2016 оны төсөвт нэмэлт өөрчлөлтийг оруулах, 2017 оны төсөв, орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэх ажлын жагсаалт, 2016 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний биелэлт, 2017 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөө, дүүргийн эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэл, засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр зэрэг асуудлыг хэлэлцсэн баталлаа. Налайх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид 17 удаа хуралдаж нийтдээ 47 асуудлыг хэлэлцсэн шийдвэрлэлээ. Тэргүүлэгчдийн хуралдаанаар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх хамтдаа хөгжин, Налайхад үйлдвэрлэв дэд хөтөлбөр, эко Налайх хөтөлбөр, хөгжлийн зөвлөлийн журам, нээлттэй хилцүүлэг зохион байгуулах журам, сайн дурын эргүүлэг томилох, ажиллах дүрм, дүүргийн мал бүхий иргэд хөдөө орон нутаг бусад дүүрэг хороодоос ирж байгаа малын шилжилт хөдөлгөөнд хяналт тавих журам, дүүргийн нутаг дэвсгэрт оршуулгын үйл ажиллагаа зохион байгуулах журам, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн бүрэлдэхүүн, ажиллах журмыг шинжлэх, шагналын журамд нэмэлт өөрчлөлт оруулах, төрийн дээд шагналаар шагнуулахаар тодорхойлох, алдар дэлхийн одонгоор шагнуулахаар тодорхойлох, орон нутгийн зарим байгууллагуудыг засаг даргын дэргэдэх байгууллагуулган өөрчлөх, нөхөрлөл байгуулан ажиллах, хоггүй Налайх аян зарлах, сонгуулийн хэсгийн нутаг дэвсгэр төвийг батлах, хүүхдийн хууль зүйн хорооны бүрэлдэхүүнийг шинжлэх, цэргийн албыг дүүцүүлэн хаах иргэдийн нэрсийн жагсаалт, ой тэмдэглэх тухай, орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2017 онд хэрэгжүүлсэн ажлын худалдан авах ажиллагааны хяналтын хөрөнгийг батлах, дүүргийн 2018 оны төсвийн төслийн танилцуулга зэрэг асуудлыг хэлэлцэн шийдвэрлэж холбогдох тогтоолгуудыг гарган ажиллажээ. Эрх зүй төрийн байгуулалтын ажлын хороо, нийгмийн бодлого хүний эрхийн ажлын хороо, эдийн засаг санхүү төсвийн зарцуулалт, хөрөнгө оруулалтын ажлын хороо, хот байгуулалт, эколог, газар зохион байгуулалтын ажлын хороо, иргэний оролцоо өргөдөл гомдлын ажлын хороо, гадаад харилцааны ажлын хороод 14 удаа хуралдаж 40 асуудлыг хэлэлцэн холбогдох дүгнэлтийг гаргаж хуралдаанд хэлэлцүүллээ. Налайх дүүрэг нь иргэнийн дээдэлсэн, ажилтай, орлоготой, авилгаас ангид, жижиг дунд үйлдвэрлэл хөгжсөн, бизнест ээлтэй, ногоон хөгжлийн үзэл баримтлал бүхий аялал жуулчлалын төв дүүрэг болох эрхэм зорилгыг дэвшүүлж 2017 оны зорилтон бүрэн дүүрэн биелүүлжээ. За Налайх дүүргийн засаг дарга үйл ажиллагаа эхлээ 1 жилийн явуулсан байна. Ингээд нийт налайхчуудаа болон хамтран ажилладаг баг хамт олондоо 1 жилийн баярын мэндийг хүргье. Бид засаг даргийнхаа 16-аас 20 оны үйл ажиллагааны мөрийг хөтөлбөр, 2017 оны дүүргийг хөгжүүлэх, эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлээ баталсан. Энэ бодлогын бичих баримт маань 2017 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж байгаа хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуульд нийцүүлэн гаргасан нэлээд том бодлогын бичих баримт болсон. 2017 оныг дүүрэгтэн иргэдийн оролцоотой хөгжлийн төлөө уриатаагаар эхлүүлэн бүх шатанд иргэний оролцоог нэмэгдүүлж, өөрсдийн нөөц болцоонд тулгуурлан дүүрэг орон нутгийн хөгжилд хувь нэмрээ оруулах үйс бүтээж ажил санаачлан иргэддээ хүргэх, тэдний санал бодлыг ажилдаан тусган шинжлэх хэлбэрээр зохион байгуулахыг зорьж ажиллалаа. Үүний нэг жишээ бол хөгжлийн зөвлөл юм. Дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор дүүрэг хороодын хөгжлийн зөвлөлийн ажиллах журмыг баталсан. Энэ ажлын хүрээнд дүүрэг хороодын бүтээн байгуулалт, хөгжлийн бүхий л ажиллагаанд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, иргэдийн хяналтыг бий болгох зорилгоор 2017 оны 1-р сард насны төлөөлөөс бүрдсэн 11-ээс 15 оны бүрэлдэхүүнтэй хөгжлийн зөвлөлийг хороо бүрт байгууллаа. Дүүргийн иргэдийн хурлын тогтоолоор байгуулагдсан хөгжлийн зөвлөлүүд нь Налайх дүүргийн 7 хороонд 15 оны бүрэлдэхүүнтэй байгуулагдсан байна. Ер нь хөгжлийн зөвлөл гэдэг нь бол иргэдийн одоо сан салгаачлагыг төр болон шаардлагатай их төрийн бас байгууллагуудад доо олоо болгон хүргэхгүй юм байна. Нийслэлийн болон орон нутгийн хөгжлийн сангаар хийж байгаа ажлууд, төр захирааны явуулж байгаа ажил эднэрт бол одоо иргэд бол хяналт тавих, санаа салгаачлагад гаргахаас гадна хяналт тавьж өөрсдөө оролцох боломжтой. Хороодын хөгжлийн зөвлөлүүд байгуулагдсанаас хойш хорооны нутаг дэвсгэртийн тодорхой бүтээн байгуулалтын ажлыг санаачлан хийгээд байна. Тухайлбал, дулам цэрүүн даргатай 1-р хорооны хөгжлийн зөвлөл,
айл өрхийн нохоо бүрийг үзүүчтэй болгож эзэмжүүлэх, танаад айлчлаа, аяны богцыг аялуулж, иргэдтэй мэдээлэл хүргэх, сайн үлсийн аян өрнүүлж, айл өрхүүдийг хогийн бункертэй болгох зэрэг ажлыг хийсэн бол сонгуул дарахтай 2 дугаар хорооны хөгжлийн зөвлөл, 2 дугаар хорооны 21, 16 дугаар байрны Орсны засвар, эрүүл мэндийн төвийн амбулаторийн хэсгийн тогтчлолт, хорооны нэг цэгийн үйлчлэгээ үзүүлэх байрын засвар, Налайхын их уурхайн 40 жилийн өн гэрэл төшөөг засварлан тогтжуулах ажлыг хийжээ. Бэлэг тэмбэрэл дарахтай 3 дугаар хорооны хөгжлийн зөвлөл, айл өрхийн нохоо бүрийг үзүүчтэй болгох, 19 жил тасарсан урeenхай сурын холбооны үйл ажиллагааг дэмжих, хороог камержуулах, нарангийн хэсэгт байрлах тоглоомын талбайг тогтжуулснаас гадна цуг цуанг шатрын клубыг байгуулсан бол Жанарбек дарахтай 4 дугаар хорооны хөгжлийн зөвлөл, хорооны хүүхдүүдэд үн төлбөргүй казакел заах, төрийн бүс байгууллагатай хамтран зорилттой бүлгийн айл өрхөд тусламж үзүүлэх, орон нутгийг хөгжүүлэх сангийн хөрөнгөөр шийдвэрлсэн явган хүний 2 гүүр барих ажлыг гүйцэтгэжээ. Цэцгээ дарахтай 5 дугаар хорооны хөгжлийн зөвлөл нь шилдэг тогтчлолттой ногоон байгууламжтай цэвэр цэнтгэр хотхон болох хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүлж, нийтдээ 44 аж ахуйн нэгж байгууллагатай хамтран ажиллах гэрээг байгуулан 10 сая гаруй төгрөгийн бүтээн байгуулалтыг хорооны нутаг дэвсгэртэн бий болголоо. Үүнд тоглоомын талбай, онгоцны хөшөөний орчны тогтчлолт, байрны орц, гадна тогтчлолт, ногоон байгууламж, усан оргилуур, 22 м урттай хар зам, хүнсний дэлгүүрийн гаднах тогтчлолт, хороо улан иргэний танхимын тогтчлолт, нисэх хотгон руу орох үүдний эсхийн явган үний зам, самбар зэргийг засварлан тогтжуулж, хорооны хөгжил бүтээн байгуулалтад дуу нэгтэйгээр өөрсдийн хувь нэмрээ оруулжээ. Лочин дарахтай 6 дугаар хорооны хөгжлийн зөвлөл, 6 дугаар хороог ихэмжтэй болгох, сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, хорооны засаг дарахтай хамтран баян цагааны хөтлөөс тэрэлж хүртэлх айл өрх, аж ахуйн нэгжийн хог хаягдлыг ажиж, тээвэрлэх асуудлыг цогцоорн шийдэж, гориг тэрэлжийн байгалийн зохисболт газартай хамтран хог хаягт цэгийг байгуулж, аялагч, жуулчдын хогийг нэгдсэн журмаар ачдаг болжээ. Энэ шинээр байгуулсан иргэдийн төлөөлөгч сурлал бүх хороодууд дээр хөгжлийн зөвлөл гэж байгуулсан. Энэ хөгжлийн зөвлөлийн байгуулсан зорилго бол иргэдийн оролцоо, иргэдийн саналыг одоо багцлал тусгаад түүнийг одоо шийдвэр гаргах төвшөнд хүргэж ингэж үүнийхээ дагуу тэн дээр бүх одоо шийдвэрүүд төсөв төлөвлөгөө бүх юмд оруулж ирэх юм холбоотой байгуулсан байгууллага. Энэ бол одоо Налайх дүүргийн хөвд анхдагч зүгээр Улаанбаатар улсын хэмжээнд ч гэсэн одоо энэ анхдагч ийм зөвлөл байгаамаа. Нийслэл дүүргийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын шийдвэрийн биелэлтийг хангуулах, иргэдийн эрх, хууль ёсны ачиг сонирхлыг хамгаалan, тодорхой асуудлыг шийдвэрлэх зорилгоор Налайх дүүргийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын дарга, тэргүүлэгч, төлөөлөгчд 2017 оны 3 дугаар сараас 10 дугаар сар хүртэлх хугацаанд 35 төр захиргааны байгууллагын үйл ажиллагаатай танилцж, шийдвэрлэх шаардлагатай асуудлуудыг иргэдийн төлөөлөгчтэй хурлаанаар хэлэлцэн шийдвэрлэхээр боллоо. Уг ажлын зорилго нь бол одоо ухаан байгууллагууд дээр тулгамж байгаа асуудлуудыг бас өөрийн үдээр очиж үзэх, мөн иргэдийн улаас гарч байгаа шийдвэрүүдийн үйл явцтай танилцах үүднээс л бид бас энэ байгууллагуудаар явж үйл ажиллагаатай танилцлаа та. Иргэдийн хурлын онцлог нь одоо бас бид бас ажлын хороо гэж байгаа. Ажлын хороод тэргүүлэгчдийн хурал болон иргэдийн төлөөлөгчдийн хуралд орохоос өмнө ажлын хороод орж байгууллагын бас тавьж байгаа асуудлуудтай танилцж, нааштай дүнтэйгээр шийдвэрлэхээр дүгнэлт гаргаж тэргүүлэгчд болон иргэдийн хуралд танилцуулах гэдэг байна. Налайх дүүрэг цаашдаа барилгын материалын үйлдвэрлэх худалдаа, тээвэр логистик тулгуурлан хөгжих хөгжлийн чиг хандлагаан тодорхойлсон. Налайх барилгын материал үйлдвэрлэл технологийн парк нь үйлдвэрүүдийн төслийг эхний байдлаар шалгаруулж, 4 үйлдвэрийн шавыг тавьсан бөгөөд эх жилийн 2 дугаар улиралд ашиглалтанд оруулахаар төлөвлөн ажиллаж байна. 2017 он дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын хувьд зорьсноо биелүүлсэн өндөр амжилтын гарааны жил боллоо. Дүүрэгт улсын төсөв болон гадаадын хөрөнгө оруулалт, нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалт, орон нутгийн хөгжлийн сангаас ойрын хэдэн жилд хийгдээгүй бүтээн байгуулалтууд хийгдлээ. Эдийн засаг нийгмийн тал дээр нэлээд хүндхэн байсан ч бид баггүй ажлуудыг хийж жилийн нүр үзэж байна. Бид бол хөдөлмөр бүтээлийн жил болсон гэж өөрсдөө дүгнэж үзэж байгаа. Ногоон байгууламж, эко орчны төвшөнд бид ногоон байгууламж, цэцэрлэгжүүлэлт, гэрэлтүүлэг, зам, дэд үтс дээр баггүй ажлуудыг хийж гүйцэтгэж, даваа жимд амьтан найрамдлын гудамныг замын өргөтгөлийн ажлуудаа шинжилгээ хийж дуслаа. Хүн болгон оролцоотой байж чадсан. Энэ бол бас бидний энэ өндөр бүтээлийн ажлын үр дүн гэж үзэж байгаа. 2017 оны хамгийн том бүтээн байгуулалтын ажил бол дүүргийн төв авто замуудыг бүрэн шинжилсэн явдал юм.
Налайх дүүргийн гол замууд болох Даваажав, Дандин, найрамдлын гудамжны автозамуудыг нийслэлийн 2017 оны хөрөнгө оруулалтаар Эко тогтвол компани 2017 оны 5 дугаар сараас 8 дугаар сарын хугацаанд хийж гүйцэтгэн ашиглалтанд бүрэн орууллаа. Налайхын түүхэнд одоо бас өмнө хийгдсэн үе шахуу юм дэд үтсийн томхон ажлыг хийж ашиглалтанд хүлээж авч байна. Энэ ажил бол цаашдаа Налайхын хөгжил дэвшилд бас томхон хувь нэмрээ оруулж Налайхын иргэд төдийгүй Налайх дүүрэг маань бас эдийн засгийн чадамжтай цаашлаад Улаанбаатар хотын бас тэргүүлэх дүүргүүдийн нэг болж өгч ийм бас боломж нэгж байна гэж харж байгаа. Сүүлийн 50 жилд одоо энэ замын асуудал, хөгжлийн асуудал бол нэг хийгдэг. Одоо харин энэ жилээс эхлээд одоо хөрөнгө оруулалт хийгээд хотын захиргаагаас тэндээс сонгогдсон иргэдийн хурал Налайхын засаг дарга одоо бүгдөө хамтарч хөрөнгө оруулалт хийж ингээл одоо төв замын одоо Налайхын одоо хөгжил дэвшилд одоо маш их сайн дэвшил гарлаа. Энэ иргэн хүний хувьд бол энэ сайхан одоо аюулгүй ажиллагааг хангах хөлмөрчдийг энэ сайхан амьдрахын төлөө гэсэн одоо бүтээн байгуулалт сайн явагдаж байна. Хуучин 2 игнэ байсан автозамуудыг 12 метрийн өргөнтэй, 4 игнэ, 1.5 метрийн өргөнтэй явган хүний зам, гадаргууны ус зайлуулахт байгууламж, гэрэлтүүлэхдээ иж бүрэн автозам болгон өргөтгөн шинжилсэн ажиллаараа Эко тогтвол компани нийслэлийн шилдэг аж ахуй нэгж бүтээн байгуулалтыг тодруулах Гаруда 2017 шагналын автозамын салбарын оны шилдэг бүтээн байгуулалтын эзнээр тодорсон байна. За энэ жилийн хувьд бол одоо манай Налайхад ялангуяа 2 дугаар хороонд бол энэ замын асуудлыг одоо шийдсэн явдал их сайхан. За замд бол төвөгжрөл их гардаг байсан. Энэ бол ойрын одоо 10-20 жил одоо ерөөсөө хийгдэг ийм ажлууд хийгдэж байгаа. За энэ төв замыг бол аягүй сайхан зассан, явган үний гарцыг аягүй сайхан зассан, камержуулж Налайх дүүрэгтээ тэгээ бүтээн байгуулалт, ногоон байгууламжийг аягүй сайхан хийж байна. Дүүрэг хороодууд бол гэрэлтүүдийг камержуулалт аягүй сайн хийгдэж байгаа. Иргэн үний хувьд бол маш их баярлж байгаа. Одоо урд нь одоо Налайхын доторх зам бол нарийнхан замтай байсан, бас жоохон жолооч нарт бэрхшээлтэй байсан. Одоо тэгээд төв зам нь одоо 4 игнэтэй боллоо. Холбооны доошоо явсан урсгал, энэ захын доод урсгал хоёрыг бас гочлт хийлээ. Ингээд ийм одоо шин замтай болсноор жолооч нар бид бүхэн одоо их баяртай байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга амар сайхны санаашилгаар Хангард Улаанбаатар төрийн бас байгууллага бүгд найрамд хятадаар дулсын инх 50 найрамдлын сантай хамтран буцалтгүй тусламжаар Налайх дүүрэгт 50 ортой хүүхдийн эмнэлгийг ашиглалтанд бүрэн орууллаа. Хүүхэд багчуудыг эрүүл сарвал байлгахад хамгийн чухал одоо үүргийг гүйцэтгэдэг хүүхдийн эрүүл мэндийн төв, орчин үеийн эмчилгээ онцлогооны төвийг одоо барьж байгуулах ажил бол бас эрчимтэй хийгдэж, үндсэндээ зөвхөн Налайхын ч биш, Улаанбаатар хотын улсын хэмжээнд 50 ортой хүүхдийн барилгыг 5 сарын дотор ямар одоо бага зардлаар, ямар өндөр чанартай барьж болдгийг би ажил хийгүүл арга болон гэдэг энэ одоо бас биелж болдгийн байна гэдгийг бол бид бас харж байгаа. Тийм учраас энэ хүүхдийн эмнэлэг ашиглалтанд орсон, дээрээс нь хүүхдийн эмнэлгийг бүрэн тогтжуулах, тоног төхөөрөмжийн одоо нийлүүлэх ажил энэ 12 дугаар сард бас хийгдэж байгаа. Бадрах инженеринг компанийн барьж сөндөрлүүлсэн 4 давхар хүүхдийн эмнэлгийн нээлт 10 дугаар сард болж хүүхдүүдийн шинэхэн эмнэлэгтээ хүлээн авч эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүргэж байна. Налайх дүүрэгт ингээд 50 ортой хүүхдийн эмнэлэг баригдсан нь бол маш их баяртай. Энэ хүмүүстээ бас баярлсан талархснаа бол Налайх дүүргийн хаар түмний өмнөөс бол илэрхийлье. Энэ эмнэлэг маань бол хуучин эмнэлгээ бодох юм бол маш ая тухтай, дотроо нойлтой, дүүштэй, ариун цэврийн шаардлага хангасан, ариутгалын гэрэл мэрэлтэй агааржуулалт маш сайн хийгдсэн. Хүүхдийн бол эмчлүүлэх совилох орчин бол маш сайн таатай орчин бол бүрдүүлж өгч чадсан. Нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар Налайх дүүргийн эрүүл мэндийн төвийн нэгдсэн эмнэлэг хүүхдийн эмнэлгийн барилгын дээвэр болон гадна талын их засварын ажил хийгдэж одоогоор гүйцэтгэл 70% байна. Үүнээс гадна эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулалт, шинжилэлт, өөрчлөлт ихээхэн хийгджээ.
Энэ эмнэлэг маань бол 87 онд ашиглалтанд орсон. 87 оноос хойш бол дээврийн засвар бол бас тодорхой хугацаагаар бол хийгдээгүй. За багаар хийгдсэн боловч энэ нь бол үр дүн өгөөгүй. Доошоо 3 давхар луугаал бол нэвтэрсэн. За хагалгаа орж яхад бараг бороо орох юм бол дээрээс гойчхоор. За мөн 3 давхрын одоо их барих эмэгтэйчүүдийн тасаг болон 2 давхар луугаа нэвтэрч бол бороо гойцсон. Тэрнээсээ болоод ханаа дагаж бол мууган цэрцэн. Эмчилгээ хийхээсээ илүүтэйгээр одоо бараг халдвар авах хэмжээгээр ийм бол байсан. Тийм учраас бол бид нар энэ дээврийн засварыг хийх хэрэгтэй юм байна. За мөн гадна талын фасадыг бол янзлах хэрэгтэй юм байна. Гадна засварыг бол хийх хэрэгтэй юм байна гэсэн ийм дүгнэлтэнд бол хүрээд тэгээд одоо орон нутгийн хөгжлийн сангаас бол 500 гаруй орчим одоо сая төгрөгийн хөрөнгө оруулалт бол орж ирсэн. Энийхээ үр дүнд одоо 9 сарын 30-наас үйл ажиллагаа эхлээд одоо өнөөдөр бид нар гадна талын дээврүүд бол 2 байшингийнхаа дээврийг бол маш сайн анзалсан байна. За дээрэс нь гадна талын фасадуудаа одоо бид нар ямар ч лээс нэг хэсэг хугацаанд бол хүрхээргүйгээр болгож одоо сайтан гэсэн материалуудаар бол хийсэн ийм бол байж байгаа. За ард иргэдээс хамгийн их одоо хүсэлт, гомдол, санал ирдэг нэг зүйл бол яхаа аргагүй төрөгний дуудлагын асуудал. За энэ асуудлыг шийдэхэд бол бид нэр парк шинжилэл хийж хэд хэдэн стандартын төрөгний машинуудыг хүлээн өгсөн. За ингэснээрээ бид нэр 20 минутаас бага хугацаанд очих зорилгыг тавьж ажилласан. Одоогийн байдлаар дундаж дуудлаганд очилт 13 минут болоод байна. Бүгд найрамдах Турк улсын Истанбул хотын хөрөнгө оруулалтаар буюу ТИКА олон улсын байгууллагын төслийн буцалтгүй тусламжаар нийслэлийн хэмжээнд баригдах 10 жишг өрхийн эмнэлгийн нэг нь Налайх дүүрэгт баригдах юм. Иргэдийн оролцоотой хөгжлийн төлөө. Налайх дүүргийн спортын салбарт бүтээн байгуулалтын олон ажлууд хийгдэж байна. Энэ бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 700-ны судалтай спорт цогцлбарын барилгын ажил. Монголд анхлан Налайх дүүрэгт баригдаж байгаа олон улсын стандарт бүхий хөнгөн атлетикийн тартам замын ажил юм. За 2017 онд Налайх дүүргийн бие дааврын спортын салбарт 2 том бүтээн байгуулалтын ажил явагдаж байгаа. Тэрний нэг нь бол Монгол улсад анх удаа тартам зам стандарт нийцсэн тартам зам одоо тавигдж байгаа. Энэний суурийн ажлыг Дэрэн наран компани маань одоо 100% хийж дүүрэгтээ маань хүлээлгэж өглөө. Энэ жилийн хувьд бол одоо тартам замыг наах байсан боловч одоо Итали улсаас орж ирж байгаа цавууны сэрүү осоо оройдж ирсэн учраас одоо энэ жил наагдсангүй. Эх жилийн 2 дугаар удирдалд одоо багтаан нааж одоо ашиглалтанд өгөх бүрэн боломжтой гэж үзэж байгаа. За мөн 2017 онд улсын төсвөөр баригдаж байгаа Налайх дүүргийн спорт цогцлууд 700-ны судалтай спорт цогцлоор баригдаж байна. Нийт бол 10 тэрбум 600 сая төгрөгийн ажил хийгдэхээс 7 тэрбум 700 сая төгрөгийн ажил хийж байна. Цогцлын маань бол ажил болоо 70% явж байна. Энэ жил одоо бас цахилгааныхаа ДП-г авсан, цахилгааныхаа зөвшөөрлийг авсан нэлээдгүй ажлуудыг одоо хийж байна. Налайх дүүрэг бол нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хүүхдэд ээлтэй дүүрэг хөтөлбөрийг хэрэгжүүлэгч дүүрэг. Барилгын ажил нь гасалтанд ороод ирсэн гэр бүл, хүүхэд, залуучуудын хөгжлийн ордны шинэ байр энэ онд ашиглалтанд орж хүүхэд залуучууд хөгжлийн дугуйландаа хамрагдаж эхэллээ. Энэ байр шинээр ашиглалтанд орсонтой холбогдуулан сургуулийн өмнөх насны болон сургуулийн насны хүүхдүүд маань маш олон секс дугуйлангуудад нээлттэй болсон. Энэ олон төрлийн секс дугуйлан явж байгаа. Миний хувьд бол таеквондогийн дугуйлан хичээлүүлдэг байгаа. Одоогоор манай хүүхдүүд бол өглөө өдөр гэсэн 2 ээлжинд 20-20 хүүхэдтэй үйл ажиллагаагаа бэлтгэл сургалтаа хийж байна. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2017 онд хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний жагсаалтыг иргэдийн төлөөлөгчдийн хурлын 4-р хуралдаанаар 743.7 сая төгрөгөөр 44 ажил хийхээр хэлэлцсэн батлаж бүрэн дүүрэн хэрэгжүүллээ. 2017 онд иргэдийн төлөөлөгчдийн хурлын 4-ийн 17 дугаар тогтоолоор ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлээр 292.9 сая төгрөг батлагдсан ногоон байгууламжийн ажил эрчимтэй хийгдлээ. Дүүргийн хэмжээнд 2017 онд ногоон байгууламжийн хэмжээг шинээр 30%-аар нэмж 30% нь нөхөн сэргээлтийн ажлыг хийж нийтдээ 12,000 гаруй модыг тарьсан байна. За энэ жилийн үед манай дүүрэг орон нутгийн удирдлагууд бол орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөс 300 сая төгрөгийг зөвхөн ногоон байгууламжид мод зүйлэг тарихтай манай байгууллагт хэрэгцээтэй тоног төхөөрөмж авах ийм ажилд бол 300 сая төгрөгийг төсөөлж өгсөн байгаа. За энэ бол одоо урдах одоо 20-30 жилдээ гэдэг юм уу те хэдэн жилдээ огт хийгдэж байгаагүй санхүүжилтийг бол энэ жил 2017 онд хийсэн байж байгаа. Нийт эзэмшлийн ногоон байгууламжийг хамгаалах хашаа хайс хийх зорилтоор 31 сая төгрөгөөр төмөр бэлтцийг худалдан авч 3300 м хашааг дулааны станц, мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв зэрэг байгууллагуудаар хийж гүйцэтгүүллээ.
Гэрэлтүүлийг нэмэгдүүлэхэд дүүргийн орон нутгийн хөгжүүлэх сангийн хөрөнгөөр 73 сая төгрөг, нийслэлийн хөрөнгө оруулалтаар 4-р хорооны нисэх, 1-р хорооны уур хаачин хэсэгт 70 ширхэг, 6-р хорооны шилжирээгийн хэсэгт 71 ширхэг гэрэлтүүлгийн ажилд 232.3 сая төгрөгийг зарцуулсан. Дүүргийн шинжлэгдсэн төв замууд болох Даваажив, Дандин, Найрамдлан удамжинд 186 ширхэг гэрэл, 3-р хорооны замчингийн хэсэгт 53 ширхэг, нийтдээ 2017 онд 400 гаруй гэрэлтүүлгийг шинээр хийж, дүүргийн гэрэлтүүлгийн хувийг 20 гаруй хувиар өсгөжээ. Мөн хуучин 216 гэрлийн толгой 12 удирдлагын самбарыг солихоос гадна төв замуудад өмнө ашиглагдж байсан гэрэлтүүлгүүдийг шилжүүлэн байршуулах зэрэг ажлууд хийгдсэн байна. Манай 3-р хороо бол одоо 40 олон камертай болсон, гэрэлтүүлэг одоо хангалттай болсон гэж үзэж байгаа. Гудамжны гэрэлтүүлэг одоо шанараад одоо өглөөд сургуулийн хөхөд явах шанараад явхад бол одоо өдөр шиг гэрэлтэх сайхан байгаа. Энд над иргэд чих талархаж байгаа. Дүүргийн орон нутгийн хөгжүүлэх сангийн хөрөнгөөр 1-р хорооны ус түгээх цэгийн байрыг барьж, ухаалаг системд холбосноос гадна 5-р хороонд ус түгээх цэгийн барилгыг барьж ашиглалтанд оруулан төвлөрсөн инженерийн шугам сүлжээнд холболоо. 7-р хороонд Монгол ногоо төслийн хүрээнд гүний худаг, 6-р хорооны болрын хэсэгт мөн нэг гүний худгийг гаргаж, 1-р хорооны оргилдог булгийг засварлаа. Мөн шинэ Налайх цэцэрлэгт хүрээлэнгийн гүний худгийн цахилгаан хангамжийг нэмэгдүүллээ. 2017 онд нийтдээ шинээр 9 худаг барьж байгуулан ашиглалтанд оруулжээ. Манай хороонд энэ хэсэгт одоо шинээр худаг барьж гисэн явуулалт ард иргэд бид ерөөсөө их баяртай байгаа. Монгол ногоо төсөлд хамрагдаад бид нарт маш их усны ачаалттай байсан. Ногоо тарихад ус хэрэгцээтэй байдаг. Тэгэхээр энэ болгон дээр манай засаг даргын тамган газар засаг даргын зүгээс хамтраад Монгол ногоо төслийнхэнтэй мань хамтарч агаад дээр биднүүд гудамжны дээд хэсэгт бол гүний худаг гаргаад гисэн. Тэгээ энэ гүний худаг бол айл болгонд ус маань хүрдэг, ногоогоо авахад, усалхад маш их үр шимтэй, үр дүнтэй ийм ажил болсон. Энэ их амны хэдэн жил болсон худгийг оруулж өгч биднэрт бас их тусалцаа энэ 5-600-аад өрх байдаг шүү дээ энд. Километрийн цаанаас ус авдаг байлаа. Тэр дэцгийн хорооноос очиж ус авдаг байсан шүү дээ бид нар. Одоо тэгээд ойртож энэ хавьд одоо энэ бүх өрх ингэж ойртож ирж одоо бид нарыг бас сайхан баярлууллаа. Дүүргийн орон нутгийн хөгжүүлэх сангийн хөрөнгөөр 3-р хорооны нутаг дэвсгэрт камержуулалтын ажил хийгдсэн нь гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хяналт тавих нөхцөл бүрдсэн гэдгийг тус хорооны хэсгийн байцаагч хэлж байна. За манай хороонд 2017 оны 6-р сард орон нутгийн хөгжлийн сангаас 12 ширхэг камер байрлуулсан байгаа. Энэ камеруудыг маань дандаа захиргааны гэмт хэрэг болон захиргааны зөрчлөхээр үйлдэгддэг. Хорон нутгийн төсвөрлөө орж байгаа болон гарч байгаа тээврийн хэрэгслүүд явж байгаа дийлэнхний явдаг замууд дээр байршуулж тавьсан байгаа. Орон нутгийн хөгжлийн сангаас байршуулсан 12 камер 360 градус иргэдэг. Одоо чанар сайтай, таталттай өндөртэй юм камер байгаа. За 8 шиг камер нь бол нэг чигийн камеруудыг байршуулсан байгаа. Энэ ингэж камер байршуулсны үр дүнд манай хороонд үйлдэгдсэн нэлээдгүй хэрэгүүдийг энэ камерын тусламжтайгаар илрүүлсэн байгаа. Тэгвэл дүүргийн 2-4-р хорооноос иргэдийн дунд санал санаачлагыг өрнүүлж камержуулалтын асуудлаа шийдсэн байна. Дүүргийн 2-р хороо иргэн аж ахуйн нэгж байгууллагаас 11 сая төгрөг бүрдүүлж 42-оос 67 дугаар байрнуудын дунд 25 ширхэг суурин, 1 ширхэг иргэдэг камер суурилуулсан нь иргэдийн амар тайван амьдрах нэг нөхцөлийг бүрдүүлсэн байна. Айл өрхөд өөрсдөө хоорон ярилцж байгаад энэ хорооноос зохион байгуулж мөнгө төгрөгийг аваад ингээ камержуулалт хийгдсэн. Одоо энэ 3 байр гуруулаа ингээ камержчихсан. Тэгээд энэс хойш манад хулгай зэлгээ гэмт хэрэг тэгээд арх дараа суух орцсон янз бүрийн хүмүүс хүүхдүүд цугларч тамхи мамхи татдаг байсан. Камержуулалт гэрэлтүүлэг тавьснаас хойш манай байр харьцангуй энэ байрууд их тайван амгалан оршин суугчид их өндөр сэтгэлтэй тайван амгалан амьдарч байгаа. 4-р хорооноос ч мөн иргэн аж ахуйн нэгжийн дэмжлэгтэйгээр 6 сая төгрөг цуглуулж 6 камер суурилуулжээ. Энэ амжилтаараа камержуулалт болцолт уралдаанд тэргүүлсэн байна. Яг онцлог газруудаар бол тавьсан байгаа. Ягаад гэвэл бас хулгай дээр маш гарч байгаа учраас асал нуур гээд автобусны бодлын хажууд нэг камер, туулын жалганы орчин нэг алтаан хэсэгт нэг нисгийн хэсэгт гээд тэгээ хорон дээр гээд нийтдээ бол 6 камер, үзүүлэлтийн хувьд бол маш их өндөр хэмжээтэй камер тавилсан. Тэгээд нийслэлийн хэмжээнд сайн хөршийн холбоогоор одоо нийслэлтэй 1-р байранд оруулж бас мөнгөн шагналаар бол шагнагдсан байгаа.
Нийт эзэмшлийн гудамж зам талбайн цэвэрлэгээ, төлөрсөн хогийн цэгийн үйл ажиллагааг сайжруулах, хог тээвэрлэлтийг шуурхай болгох хүрээнд Налайх тогтчилт үйлчилгээ, орон нутгийн өмчит аж ахуй, төрийн үйлчлэгээний газар, хогны машин, техникийн парк шинжилгээний ажил энэ онд элчинтэй хийгдэж байна. За 2017 онд бид орон нутгийн хөгжил сангийн хөрөнгөөр 2 машин худалдаж авсан. За мөн 10 сая төгрөгөөр өөр ачигч автомашины дугуй бусад запас хэлбийг авч өглөө нийт 30 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийлээ. За мөн нийслэлээс өдөнд одоо 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж бид хог тээвэрдээ 2 машин авч ингээд өнөөдөр манай хог тээвэр машины одоо парк шинжилэлт сайжирч ингэснээр одоо Налайхын ард түмэн Налайхын одоо айл өрхөд маань бас хогноос салах налайх цэвэр зэмсгэр байх ийм орчин нөхцөлийг одоо бүрдүүлж манай парк шинжилгээ ажил сайжирлаа. Орон нутгийн хөгжүүлэх сангийн хөрөнгөөр 4-р хорооны далангийн явган хүний 2 гүрийг Буланка дэмжигдсэн иргэдийн бүлгээр хийлгэж ажиглалтанд оруулснаас гадна соёл урлагийн ордны таазыг засварлалаа. Олон улсын байгууллагын буцалт хөт тусламжаар баригдсан 50 ортой хүүхдийн эмнэлгийн гадна шугам сүлжээний ажилд 37.8 сая төгрөгийг дүүргийн орон нутгийн хөгжүүлэх сангийн хөрөнгөөр хэрэглээний халуун ус, халаалтын ялцсан бойлор солих ажилд 49.3 сая төгрөгийг нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэлээ. Мөн дүүргийн 3 дугаар хороо уурхайн хэлбэр газар 338.7 га талбайд байгаль орчны эколог эдийн засгийн хохирол тооц гаргачлалыг хийж дүгнэлт гаргах ажлыг геодата компаниар хийлгүүллээ. Дүүргийн орон нутгийн хөгжүүлэх сангийн хөрөнгөөр орон сууцны 39, 42, 43, 49, 58, 59, 61, 72 дугаар байр, 2 дугаар хорооны өрхийн эрүүл мэндийн төвийн байрны дээврийг засварлах ажилд 51.5 сая, 2 дугаар хорооны орон сууцны 16, 21 дугаар байрны орц таазыг засварлах ажилд 16.8 сая төгрөгийг зарцууллаа. 2017 онд нийслэлийн 371.1 сая төгрөгөөр 5 ажил, орон нутгийн хөгжлийн сангийн 81.3 сая төгрөгөөр 6 ажил, нийтдээ 11 ажил буюу 452.4 сая төгрөгийн бүтээн байгуулалт, тогтчлтын ажлын зураг төсөв хийгдэж байна. Нийслэлийн төсвөр хийгдэж байгаа ажлууд: Налайхын дулааны ажлын өргөтгөлийн зураг төсөв, Налайх салбар бохир усны шугамын өргөтгөлийн зураг төсөв, шинэ сүржлийн бүсийн цахилгаан хангамжийг сайжруулах зураг төсөв, ажиглалтын шаардлага хангахгүй Налайх дүүргийн 2 дугаар хороо 4-5 дугаар байрыг дахин барилгажуулах төслийн инженерийн дид бүтцийн шугам сүлжээний зураг төсөв, Налайх дүүргийн нутгийн захиргааны ордны барилгын зураг төсөв, нийслэлийн авто замын хөгжлийн газар саналыг хөрвүүлж 2, 3, 7 дугаар хороо Налайх чойр чиглэлийн авто замын уул зураас төмөр замын 5 шар байшингийн баруун тал хүртэлх авто замын ажлын зураг төсөв, 2, 3 дугаар хороо төмөр замын орон сууцны 1-1, замчны 36, тайжийн хэсгээр дайран НТ шатун түүх станц хүртэлх авто замын ажлын зураг төсөв. 3 дугаар хороо Нарангийн 17 дугаар гудамжнаас 4 дугаар хорооны туулын 3 дугаар гудамж хүртэлх авто замын ажлын зураг төсөв. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар онцгой байдлын хилцээний урдаас 51 дугаар байр хүртэл 1 км авто замын өргөтгөл шинжилгээний ажлын зураг төсөв. Засаг даргын тамгын газрын урдаас 34 дугаар байр хүртэл авто зогсоол байгуулах ажлын зураг төсөв. Орон сууцны байрнуудын дээврийн засварын ажлын хяналтын төсөв. 2 дугаар хорооны өрхийн эрүүл мэндийн төвийн байрны өргөтгөлийн барилгын зураг төсөв. Орон сууцны байруудын зойрын давхрын шугам сүлжээг шинжлэх ажлын зураг төсвүүд тус тус хийгдлээ. Иргэдийн оролцоотой хөгжлийн төлөө. Дүүргийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл нь хуралдаанаараа гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхтэй холбогдсон хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулж, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр тодорхой ажлуудыг зохион байгуулж байна. Тухайлбал, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх нь 2017 зөвлөгөөнийг зохион байгуулж, 63 аж ахуй нэгж байгууллагын төлөөлөл 400 гаруй иргэнийг хамрууллаа. Цагдаагийн хэлтсийн төр саатуулах байрыг тогтжуулж, иргэдэд архины хор уршиг, түүнийг жигших сэрэмжлүүлэх хүргэн ажиллаж байна. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл цагдаагийн хэлтсээс өгсөн саналыг бүрэн дэмжиж 2017 онд хамтарсан төлөвлөгөө гаргаж энэ чиглэлээр одоо хамтарч ажиллах болсон. Энэ ажлын хүрээнд архигүй налах хөтөлбөрийг бий болгож эрүүжүүлэх саатуулах байранд 5 сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийж эрүүжүүлэх байранд үйлчлүүлж байгаа иргэдэд сэрэмжлүүлэх мэдээлэл сургалт орж одоо энэ чиглэлээр ажилласны хүрээнд дүүргийн хэмжээнд гарсан гэмт хэрэг зохицол ийм буурс үзүүлэлт байгаа. Дүүргийн хэмжээнд 2017 оны эхний 9 сарын байдлаар 350 гэмт хэрэг бүртгэсэн өмнөх оны үетэй харьцуулж үзвэл 44 хэрэгээр буюу 11.2-оор буурсан ийм үзүүлэлттэй, хэрэг үзүүлэлттэй байгаа.
Гэмтэргээс үрчин сэргийлэх үйл ажиллагаад явуулах зорилгоор Налайх дүүргийн 1-5 6 дугаар хорооны 32 иргэнийг сайн дурын эргүүлээр сонголоо. Тус эргүүлэнд хууль нээлтийн байгууллагатай хамтран дүүргийн ногоон бүсэд эргүүл хийж, хууль зөрчсөн иргэн аж ахуй нэгжиж шаардлага тавьж, зөрчлийг арилгуулах үүрэгтэй юм. Дүүргийн гэмт хэрэгээс зохицуулах хорооноос зохион байгуулж байгаа энэ ажилдаа нэгтгэж бид нэр ингээд хамтарч ажилласны улмаас энэ Налайх дүүрэгт гарч байгаа ямар нэгэн гэмт хэрэг үйл ажиллагаа бол буурсан. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын гэмт хэрэгээс үржилсэн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлөөс замын цагдаагийн шалгах төхөөрөмж буюу полис ридер багжийг шийдвэрлэлээ. Энэхүү багжийн тусламжтайгаар тухайн торгуулийн тасалбарыг замын цагдаа газар дээр нь жолоочод өгөх, эрен сурвалжлагдж байсан этгээд болон тээврийн хэрэгслийг олж тогтоох, жолоодох эрхийн үнэмлэхийг шалгах, хуурамч дугаар зүүж яваа жолоочийг илрүүлэх зэрэг чухал ач холбогдолтой юм. За манай Налайх дүүргийн замын цагдаагийн дасагт гэмт хэрэгээс урчин сэргийлэх зөвлөлөөс полис рейдер нэг багж өгсөн. За манайх бол өөрөө 2 багжтай байсан. Тэгээд нэг багж нэмэгж өгснөөрөө бол зөрчил илрүүлэлт сайжирсан. Ерөнхийдөө торгуулийн хэмжээ 2 багжтай байхад бид манайх нэг нь постн дээр нөгөөх нь болохоор байцаагч нартай төвдөө бол багжгүй юм байсан. Тэгээд 3 багчтай болсон. Ерөнхийдөө бол гэмт хэрэгээс урчин сэргийлж багжаараа бол мэдээлэл болон зарлагч байгаа тээврийн хэрэгсэл зөрчилтэй жолоочнод хариуцлага тооцох арга хэмжээ ихссэн. Гэмт хэргийн гаралтын шалтгааныг тодруулах, түүнээс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа, тэдэнд тулгамдж байгаа хүндрэл бэрхшээл, ажлын нөхцөл байдалтай биечлэн танилцах зорилгоор хишиг өдөр буюу цагдаа мөрдөс төлөөлөгч арга хэмжээг зохион байгууллаа. Энэхүү ажлын хүрээнд төлөөлөгчид цагдаагийн тангараа өргөн, замын цагдаагийн А69 пост, явган эргүүлжүүлэх байр, жижүүрийн шуурхай албанд тус хуваарлагдсан 17 цагаас 22 цаг хүртэл цагдаагийн албан хаагчийн үргийг гүйцэтгсэн. Ажил хугацаанд төлөөлөгчид цагдаагийн байгууллагын албан хаагчид ажил үргээ гүйцэтгэхэд гардаг асуудлуудыг өөрийн биеэр мэдэрч, цаашдаа дүүргийн хэмжээнд үйлдэгдэж байгаа гэмт хэргийн гаралтыг бууруулахад анхаарах зүйлсийг тодорхойлж, холбогдох шийдвэрийг гаргахад чухал ач холбогдолтой ажил болсон юм. За Налайх дүүргийн бас иргэдийн олон тайван байдлыг хамгаалахаар үүрэг гүйцэтгэж байгаа цагдаа нарын бас ажил амьдралдаа танилцаж, тэдний өмнө тулгамдж байгаа бэрхшээл, тэдний өмнө тулгамдж байгаа асуудлууд ямар асуудлууд байна гэдгийг судлахын тулд дүүргийн иргэдийн хорол, дүүргийн цагдаагийн хэлцтэй хамтлагийн үйл ажиллагаа зохион байгуулж байна. Замаа цагдаагийн байгууллага 2017 онд бас нэлээд чамгүй бас амжилттай ажиллаж байгаа. Гэмт хэргийн гаралтыг бууруулах чиглэлд олон үйл ажиллагаа зохион байгуулж, тэдгээр үр дүн бас нэлээд сайн харагдаж байгаа. За энэ жилийн хувьд өмнөх он жилүүд төсөлтөө байсан гэмт хэргийн гаралт бол 30 гаруй хувиар буурсан юм үзүүлэлт гарч байна. За энэ хүмүүсийн үүрэг гүйцэтгэж байгаа төвшөнд бол ямар ажлууд тулгамдж байгаа, энэ хүмүүст одоо тулгууршаа хүндрэл бэрхшээл үүдэг бас бүтээн өрөөдөртөх байгууллага, иргэдийн хурлын байгууллагаас оруулж, дүүргийн удирдлагуудаас оруулж энэ асуудлыг шийдвэрлэх төвшөнд ажиллахаар бас энэ ажлыг зохион байгуулж байгаа онцлог байна. Цагдаагийнхан дуудлага гарсан тохиолдолд бусад одоо жижүүрүүд бол дандаа явдаг. Тэгээ 2-3 дуудлага гарахад үнэхээр очиж амжидгүй нь одоо энд харагдаж байна. Тэгээ биеэрээ мэдэрлээ. Цаашдаа одоо дүүргээс юм уу, нийслээс юм уу цагдаагийн одоо эргүүлийн машиныг ер нь нэмэх тий. Энэ бол маш их шаардлагатай гэдэг өөрөө л мэдэрлээ сая. Гудамжаар явж байгаа цогтуунайтан зайн зүрх хэрэг тарьж байгаа хүмүүсийг бас журмлах, хүчин зүгийг олох. За эрүүлжүүлэх байраас одоо өнөөдрийн байдлаар бидний харсан хамгийн хүнцэг байна. Тэнд орж байгаа хүмүүсийн одоо зан харьцаа, энэ үүрэг гүйцэтгэж байгаа албаагчдыг одоо доромжлох янз бүрийн одоо үйлдэл гаргадаг юм байна. Тэгэхээр энэ хүнд одоо төвчээртэй аль бүргээ хуулийн дагуу гүйцэтгэдэг цагдаагийн албаагчдад одоо ажлын амжилт хүсье. Мөн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын удирддаг цагаатах ажлыг өдөртөн зохион байгуулах салбар комиссоос улс төрийн хэлс хэрэгт хэлмэгдэн цагаатагдсан хүмүүсийн гэр бүл болох 44 иргэнийг хүлээн авч хүндэтгэл үзүүлэн нийгмийн асуудалд тусдын болох чиглэлээр анхааран ажиллаж байна. Налайх дүүрэг нь нийслэлийн гадаад харилцааны нэг цонхны бодлогын хүрээнд бүгд найрамдах Солонгос улсын Нунсан хоттой найрамдалт ах дүүгийн харилцааг тогтоож олон салбарт хамтран ажиллахаар боллоо. Дүүрэгтээ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр 7 төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Тус төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлснээр 230 ажлын байр шинээр бий болж, байнгын болон төр ажлын байранд 798 иргэн зуурчлагджээ. Би Налайх дүүргийн хөдөлмөр халамж үйлчлэгийн нэгсийн хэлтсийн
хөдөлмөр эрхлэлтэйг дэмжих сангаас 3 сая төгрөгийн зээл сая аваад 2 сар болж байна. Тэгээд ажлын байр одоо мужийнхаа цехийг жижиг дунд үйлдвэрийнхаа одоо баялаг бүтээгчдийг түрээсдэг юм өрөөнд одоо түрээслээд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд өөрийнхөө иргэдээс тавилга, хаалга, одоо янз бүрийн модон эдлийн захиалга авч хийдэг. 2017 онд одоо хөдөлмөр эрхлэлтийн сангаас тодорхой хэмжээний зээл тусламж аваад дүүргийнхаа бас нэг ажил одоо хайж байгаа иргэдэг ингэж авч манайх ажилуулдаг. Ер нь бол тогтмол 3 ажилчинтай. Тэгээд захиалга ихс үед бол ингээд төр ажилчид бас аваад ажилуулдаг. Боловсролын салбарт дэвшүүлж байгаа хамгийн чухал зорилт бол сургалтын чанарыг ахиулах явдал юм. Энэ зорилтын хүрээнд багшийн хөгжлийг дэмжих чиглэлээр бодлогын баримт хүчийг дүүргийн хэмжээнд анх удаага боловсруулан хэрэгжүүлж эхлэхээр боллоо. Мөн дүүргийнхээ оюунлаг оюутан залуусыг дэмжих зорилгоор Бүгд найрамд Хятад ард улсын засгийн газрын тэтгэлэг төлбөрт хамруулж байна. Боловсролын хүрээнд ч гэсэндээ бас бид нэр хэд хэдэн зүйлийг анхааран ажиллаж байна. 208 дугаар цэцэрлэг, 123 дугаар цэцэрлэг дээр гадны хөрөнгө оруулалтаар гэр бүлгийг ажилуулж байна. За тэрэлж бага сургууль дээр бид нэр стандарт нойлын асуудлыг шийдвэрлэлээ. Нийслэлийн хэмжээнд гадаа нойлтой 2 сургууль байсан. За үүний нэг нь тэрэлж бага сургууль байсан. За боловсролын чанараа нэмэгдүүлэхийн тулд бид нэр дэд хөтөлбөр боловсрол 2020 гэсэн дэд хөтөлбөрийг боловсруулснараа бид нэр цаашдаа бодлогын бичиг баримтынхаа хүрээнд боловсролын салбараа түлхүү анхааран ажиллах болно. 2 сургууль дээрээ бид нэр шатрын дугуулан хичээлүүлж шатарчин хүүхэд төслийг хэрэгжүүлсэн. За мөн бас ой тогтоолтын нэмэгдүүлэх оюун ухааны академийн салбарыг бид нар бас Налайх дүүргийнхаа нэг цэцэрлэг, нэг сургууль дээр туршилтыг эхлүүлсэн. Энэ маань бас үр дүнгээ өгсөн сайхан ажил болж байна. Хүүхдийн ордноо дүчиглээд мөн бид нар бас хүүхэд хамгааллын байрыг бий болгосон. Өнөөгийн нийгэмд хүүхэд хамгаалал гэдэг асуудал томоохон асуудал болж хувирсан. За хүчирхийлэлт оромтод өртсөн хүүхдүүдийг хамгаалах байрыг бүрэн тохижуулж хэрэглэхэд бэлэн болоод байна. 2017 онд биеийн тамирын спортын салбарт амжилтын жил байлаа. Нийтийн биеийн тамирын 20 арга хэмжээнд давхарсан тоогоор 124 байгууллагын 14413 иргэнийг хамруулж ажиллажээ. Налайх дүүрэг иргэдийн спортын 6 дугаар их наадамд нийслэлийн 9 дүүргээс 2 дугаар хайранд орсон амжилтыг үзүүллээ. 100 гаруй жилийн түүхтэй Налайхын нүүрсний уурхан хуваарай ашигт малтмал олборлогч иргэд шин зохион байгуулалтанд орж ажиллах боломж бүрдлээ. Бичил уурхайгаар ашигт малтмал олборлох журам бүхий засгийн газрын 151-р тогтоолын хүрээнд ашиглалтын тусгай зөвшөөрөл бүхий талбайгаас бичил уурхайгаар ашигт малтмал олборлох тухай гурвалсан гэрээ байгуулан ажиллаж байна. Налайх дүүрэгт маань хуваарай ашигт малтмал олборлож байгаа 5 нөхөрлөл за 54 ам цоног одоогийн байдлаар бүртгэгдээд ажиллаж байна. За мөн одоо бид байгаль орчин тохирол үзүүлсэн одоо газрын судалгаа гаргаж мөн одоо хохирлын үнэлгээг тогтоолгох ажлыг бас зохион байгуулж хийсэн байгаа. Бид нар одоо энэ дүүрэгтэйгээ хамтарч нөхөрлийн хэмжээнд одоо ажлын хүчээр бол одоо манай энэ уурхайчдын бас нэг аргийнхын амьдралд нь бас дэмтэй ажлын байр бол нэлээд их гарсан. Урд өмнө бол ерөөсөө бидний чинь ажиллахгүй ингээд хааж боогоод ерөөсөө дүүргээс дэмж тусалдаггүй байсан бол одоо энэ дүүрэгтэйгээ хамтарч ажилласны хүчээр бол одоо бас нийгмийн даатгалаа төлөх, татвар хураамжаа төлөх, нөхөн сэргээлтээ бас цог хэмжээний нөхөн сэргээлтийн мөнгө төгрөг тушаах ийм зохион байгуулалтанд орж ажиллаж байгаа. Манай нөхөрлөл нь 12 гишүүнтэй бичил уурхайн зөвшөөрөлтөө нөхөрлөлийн хэмжээнд орсноор хүмүүсийн хамт олон бие биедээ туслах, тусламж одоо захиргаа одоо хөдөлмөр хамгаалал, аюулгүй ажиллагаа аврах цагдаагийн газар энэ бие бүрэлдэхүүнүүдээс одоо маш их тусалцаа, тусламж, харилцан ажлын солилцоо явагдаж байгаагаараа хамтын үрээр хүмүүсийн одоо нөхөрлөл гэдэг ажлын үр бүтээлийн үр дүн бол энээс гарч байгаа гэж бодож байгаа. Иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, агаар орчны бохирлыг бууруулах, нөхөн сэргээлт хийх, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилгоор дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар Эко Налайх дэд хөтөлбөрийг батлууллаа. За хөтөлбөр маань 2 үе шаттай. За эхний үе шатад бол бид иргэдэд болон аж ахуй нэгж байгууллагуудыг сургалтанд хамруулах, ногоон байгууламжаа нэмэгдүүлэх энэ ач холбогдлыг одоо сурталчлах ажлыг зохион байгуулах байгаа. За сүүлийн
2 жил буюу 2 дугаар үе шатнд бол ногоон байгууламжийг хүн бүр одоо өөрсдөө тарьж ногоон орчноо амьдарч буй орчноо ажиллаж буй байгууллага мөн одоо нийтийн эзэмшлийн талбайгаа ногоон болгох энэ ажлыг бол дараагийн 2 жилд бол зохион байгуулахаар төлөвлөсөн ийм хөтөлбөр болсон байгаа. Олон жил хөрөмтлөгдөд байсан баялагын хонгор дахь хогийн төвлөрсөн цэгийг гамшигаас хамгаалах дадлаг сургалт хэлбэрээр зохион байгуулж цэвэрлэлээ. Энэ том ажил дүүрэгт үйл ажиллагаагаа явуулдаг уурхай, тоосго, барилгын материалын үйлдвэрлэл эрхлэгч аж ахуйн нэгжүүд машин техник, хүн хүч, бензин шатхуунаа хуваарлан хур хогийг уурхайн хонгорт төрж оруулан дээрээс нь шороо асгаж цэвэрлэх, хөрсийг тэгшлэх ажлыг хийсэн бол хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүд нэгдэж хогийн цэг дээр ажилласан 100 гаруй хүний 3 өдрийн хоол цайг бэлтгэн нийлүүлж оролцлоо. Олонний хүч олонмгүй далаа гэж энэ дүүрэн даргын захирамжаар одоо гамшигаас хамгаалах сургалт хийж баялагын хонгорт энэ олон жил хоримтлцын хур хогийг цэвэрлэх, хөрсийг эрүүлжүүлэх, дарж болох ажил хийгдлээ. Энэ ажил маань яг дүүргийн 21 байгууллага оролцсноос 2 иргэн нэг цементний үйлдвэр, нэг төмөрлөлийн үйлдвэр босна дандаа тоосгоны үйлдвэр, тоосгоны холбоод бас энэ дээр бас бэлэг хүчтэй оролцож машин техник, хүн хүч, бензин шатхуунаа гаргаж ажиллаа. Налайх дүүргийн 3 дугаар хорооны 57 дугаар оклоны уурхайн хэсэгт хууль бус олборлолтын улмаас эвдэрсэн 8.7 га газарт техникийн нөхөн сэргээлтэй ажлыг зохион байгууллаа. Уг ажлыг нөхөрлөл аж ахуйн нэгж байгууллагуудын хамтын хүчээр зохион байгуулсан бөгөөд ам цооногийг дарах, булах, овоолсон шороог тэгшлэх ажлыг хийсэн юм. (2017 онд Швейцар улсын хөрөнгө оруулалтаар 7 дугаар хороонд жишг гудамж 3 орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө болон Швейцарын хөгжлийн агентлагийн хөрөнгө оруулалтаар 2 гүний худаг, 17 ширхэг хүлэмж, 5 ширхэг зойр болон 45 ширхэг услгааны шланг зэргийг хүлээлгэн өгч ашиглалтанд оруулсан. Төсөл хамрагдсан иргэд 8.3 тонн төмс хүнсний ногоо хураа авсан бөгөөд төмс хүнсний ногоо худалдан борлуулах цэгийн хүртээмж ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор худалдааны цэгийн барилгыг барьж байгуулан ашиглалтанд оруулаад байна. Ногоогоо тариад өөрснөө хэрэглэхээсээ гадна энэ урталтаа манах бас нэг Монгол ногоо худалдаа гэсэн одоо бөөний худалдааны цэг нэгдсэн. Энийг бол манай Монгол ногоо төслийнхэн Швейцарын хөрөнгө оруулалтын бас энэ 7 дугаар хорооны засаг дарга тамгын газар бас нэмцсэний хүчээр одоо ийм цагтаа болсон байгаа. Энүүн дээр болохоор бид нар яадгүй гэхээр өөрснийхөө тарьсан ногоонуудыг одоо авчиж борлуулах бүрэн боломжтой. Дээрээс нь манад бас тоног төхөөрөмж орж ирж байгаа. Тоног төхөөрөмжөөр хийсэн бүтээгдэхүүнээр бас авчиж борлуулж өрхөгийн амжиргааг одоо дээшлүүлэх юм бүрэн боломжтой. Ийм сайхан төсөл одоо манай гудамд хэрэгжиж байгаамаа. Дашин дуртахад Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр нийслэлийн засаг даргын тамгын газар Азийн сан хамтран хэрэгжүүлж байгаа хотын засаглалыг сайжруулах төслийн хүрээнд Налайх дүүргийн 7 дугаар хороо шилдэг хэсгийн ахлагчийн баг шалгаруулах хуралдаанд тусгай байр эзэлсэн байна. Энэ жил нийслэлийн хэмжээнд зарлагдсан шилдэг хороо болон шилдэг хэсгийн ахлагчийн баг шалгаруулах уралдаанд 63 төрлийн нэр төрлийн судалгаан дээр 4 удаагийн давтамжтайгаар ажилт хийж Азийн хөгжлийн сангийн хотын засаглалыг сайжруулах төслийн тусгай байрын шагналыг хүртэж дүүрэгтээ амжилт гаргасан байгаа. Налайх дүүргийн төр захиргааны байгууллагууд хамтран төрөөс мал аж ахуйн талаар баримтлах бодлого шийдвэрийг сурчлан танилцуулах, тэдэнд тулгамдж байгаа асуудлыг хэлэлцэх, малын хулгайн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор малчтын зөвлөгөөнийг дүүргийн хэмжээнд анх удаага зохион байгуулж нийтдээ 7 хорооны 300 орчим малчтыг оролцууллаа. Өөдлөх хайл үүднээсэн гэдэг. Өмнө нь гар дээрээс төлөө нүүрс худалдан борлуулах үйл ажиллагаа дүүргийн 2 дугаар зэрэглэлийн зам дагуу явагдаж иргэдийн аюулгүй зорчих эрхийг зөрчиж байсан бол одоо төлөө нүүрсийн нэгдсэн цэгийг байгуулж эмх цэгцэнд орууллаа. Налайх хотын төлөө нүүрсийн төвлөрсөн захтай болсон. Энэ бас их зүйтэй ажил боллоо. Жирийн хөдөлмөрчин бид нэр гудамжаар явсан чөлөөтэй сайхан боллоо. Хамгийн хэцүү хүнд асуудал нь дэндих олон төвлөрсөн үйлчилгээний газрын үүдэн дээр айгүй олон үйлчилгээ явагддаг автомашины осол гарамтгаа тэрээр нь явган хүн чөлөөтэй явах аргагүй хүнд байсан. Тэгээ одоо харин тэхэн болж байгаад нь бид нар жирийн иргэд биднэрт найс цааш явж ажил амьдрал явуулдаг биднэрт их зүгээр байна. Нэгдүгээрт нь ославааргүй. Хоёрдугаарт нь хотын өнгө зэмжинд бас их хэрэгтэй байна. 4 жил тутам зохион байгуулагддаг гамшигаас хамгаалах иж бүрэн сургууль дүүргийн нутаг дэвсгэрт 2017 оны 10 дугаар сарын 25-26-ны өдрүүдэд амжилттай зохион байгуулагдаж налайхчууд 90.5 оноо буюу онц сайн үнэлэгдлээ.
захиргааны байгууллагаас үзүүлж байгаа төрийн үйлчилгээнд шинэ дэвшилт технологийн ухаалаг шийдлийг ашиглах, төрийн албан хаагчийн мэдлэг, мэрэгжлийн ур чадварыг нь ахиулан, мэрэгжсэн албан хаагчдыг тогтвор суршилтай ажилуулан, хариуцлагыг дээшлүүлснээр хүртээмжтэй, цогц үйлчилгээг тэгш нээлттэй, шуурхай хүргэх бодлогыг дүүргийн засаг даргын таймын газраас хэрэгжүүлэн ажиллаж байна. Дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар төрийн үйл ажиллагааны ил тод нээлттэй байдлыг ханган ажиллаж байна. Төрийн үйлчилгээ маань иргэдтэй хүрэхэд аливаа нэгэн хүн суртал, ямарваа нэгэн авилга, хээл ахуул гэдэг зүйлийг бол бүр мөссөн устгахын тулд бид нар ажиллаж байна. Хороодод ажиллаж байгаа хэсгийн ахлагч нар, нийгмийн ажилтан, зохион байгуулагч нар маань сэтгэлгээгээ өөрчлөх энэ ажил маань нэлээд эрчимтэй явсан. Та бүхнийг сонсдог болсон байх ёстой. Хэрвээ ямар нэгэн байдлаар иргэдийг хүн суртал үзүүлэх юм бол бид нар асуудлыг өсөлт гомдлын дагуу шууд шийддэг болсон байна. Энэ бол бидний их давуу тал юм шүү. 18 онд бид бас томоохон төслүүдийг Налайхтай эхлүүлнэ гэж ингэж төлөвлөж байна. Жишээд уртхад бол Баянзүрх Налайхыг холбосон дөрвөн урсгалтай шинэ замын ажил бүрэн бэлтгэл нь хангагдаад ингээд энэ Улаанбаатар хотын төр захиргааны байгууллагын төвшин шатнд эрчимтэй энэ ажлыг явуулах тал дээр анхаарч ажилласны үр дүнд ажиллаж байгаагийн үр дүнгээр энэ ажил бол ирэх хавар бүрэн эхэлэх юм бэлтгэл ажил хангагдаад ажиллаж байна. Цөөнгөө тооны сургууль цэцэрлэгүүд Налайхт мань баригдана. 109 дугаар сургуулийн өргөтгөл баригдаж эхэлнэ. 119 дугаар сургуулийн өргөтгөл баригдана. Хороодуудад 2-3 цэцэрлэг баригдана. Баг дунд сургуулийн цогцлборын ажлууд эхэлнэ. Ирэх 18 онд бүтээн байгуулалт, ажил амьдрал ундарсан, айл бүрийн хүн бүрийн биш юмаа гэхэд бидний нийтлэг асуудлуудыг шийдсэн ийм чухал он байх болно гэдэгт би өвдөө бол эргэлзэхгүй байгаа. Тэгээд Налайхчуудаа ажилд нь амжилт, амьдралд нь эрүүлэнх, аз жаргал, сайн сайхан бүхний дээдийг хүсье өрөөё. Иймхүү 2017 онд Налайх дүүрэгт өрнөн их амжилт бүтээл ундарсан бүтээн байгуулалтын ажлууд хийгдсэн ажил хөдөлмөрийн жил боллоо. Налайх дүүрэг маань нийслэлдэн аж үйлдвэржилт, хөдөлмөр бүтээлийн үйлсээрэн манлайлж, эх орныхон зүрхэн улсан нийслэлийн наран ургах зүгт хөгжлийн үе таалгуулан өдрөөс өдөрт цэцэглэн хөгжиж байна. Иргэдийн оролцоотой хөгжлийн төлөө